Сайн байна уу үзэгчдээ. TV Музей нэвтрүүлэг үзэгчтэйний гэрт хүрээд жил торжээ. Энэ удаагийн дугаард байгалийн зургийн талаар өгүүлэхээр бэлтгэлээ. Энэ удаа сэтгэл сэтгэгдэл уран бүтээлчин мэдрэмжийн талд илүү харуулна. Зураачид байгалийг аж амьдралтай хослуулан харах нь бүтээлдэр буухта өгүүлэмж, драмтай харагдах боловч байгалийн зурагт та байгалаас өөрт төрсөн сэтгэлийг бүтээлдэрэ гаргах нь нэн чухал юм. Уран зургийн томоохон төрөлд тооцогдох байгалийн зураг манайд 1950-ад онд их зураач Даваагийн Магтан дуулаар хөгжлийн замдаа оржээ. Нэг ангийнхан их нутаг байгаль 1975 онд улсын багшийн дээд сургуулийн уран зургийн ангийн төгсөгчд 36 жилийн дараа анги хамтаалнаа дурсаж эх оронч сэтгэлийг чандлан 200 гаруй бүтээлээс бүрдсэн их нутаг байгаль нэртэй үзэсгэлэнгээ нээжээ. Байгалийн зураг гоо сайхан мэдрэмжийн урлаг гэж уран бүтээлчид хэлсэн. Байгалийн уран зураг гэдэг бол уран зургийн бие даасан гол том төрлийн нэг юм байна. Ер нь бол 18-р зууны төгсгөлөөс эхэж байгалийн уран зургийг бие даасан төрөл болоход Английн зураачд, Францын зураачд их гол хөвгийг үүсгэсэн байдаг. Байгалийг хийн дуулна гэдэг бол зураач хүний гол одоо онцлог байдаг. Байгаль бол зураач хүний багш гэсэн одоо ийм мөхч байдаг. Юу нэ байгалийн зургийн онцлог гэдэг тухайн зураач хүний өөрийнх нь сэтгэлээ онцлог гэсэн үг л дээ. Тэгээ зураач өөрийнхөө сэтгэлийг яаж илэрхийлж яах түгээр л ялгадах юм. За энэ манай Дож Жансон зураачийн байгалийн зургийн онцлог нь өөрийнхөө байгалаар хасан сэтгэлээ юу гэдэг байгалийн өнгийг тухайн өнгийн ерөнхийд нь хадгалж зурж байгаа. Гэхдээ наривчсан зурхийг бол эрмэлзээгүй. Бичлэгээ ерөөсөө шууд биеийн бичлэгээ өөрийн сэтгэлийг илэрхийлсэн. Одоо ялч одоо тэр аяар ингээд гой өнгө удаг болцсон. Бүр ингээд одоо номерлсан заахан талтай гоо тэр хязгааргүй. Ерөөсөө тэр цаад зах хязгаар юм харах боломж гэдэг тийм гой байгалууд байт юм. Тэгэхээр байгалийн зураг заавал ийм байх ёстой, ийм байх ёсгүй гэсэн тийм номлол ерөөсөө байхгүй л дээ. Дайлог орчин үед бол ерөөсөө их цөөхөн ганц хоёрхан зураас зарч хийж болно, бүр зузаан бичиж зурчж болно, олон янзаар байж болно. Тэгэхээр Дорж Жансон бол одоо их зузаан бичиж яадаг хуучны сонгодог урлагийн зарчмаар одоо зурдаг байгаа. А гэтэл бол би бол ерөөсөө одоо миний энэ ард байгаа тэр шилийн богдогдог улаан зург байгаа. А тэрний дор байгаа хоёр морьтой зург байгаа. Энэ хоёр бол юу гэхээр зэрэг нэг осонд л бас байгалийн зург байгаа. Тэр байгаль чи ерөөсөө тэг хэдэн минутанд нэг 10 минут 20 минутанд өөрчлөгдөд байдгийг өнгөн. Тэгэхээр ер нь байгалийн зургийг зурхад итүү судалбараан төсгөлж хийхгүй болвол ологтой сайхан бүтээл болдгүй шүү дээ. Тэгэхээр байгалийн зургийг бол одоо олон улсын зураачдын хэллэгээр бол пейзаж гэж хэлдэг. Энэ үг нь бол Франц үг юм билээ. А бид бол байгалийн зураг гэдээ ингээ нэрлж байгаа. Энэ байгалаа зураг зурж байгаагүй юм зураачдын төдийл юм байхгүй. Түүхийн зураач байсан ч гэсэн хөргийн нийт маш байсан ч гэсэн ямар нэг хэмжээг бол байгалийн задгай орчинд байгальтай салбар хийж төгөрөө битээ бүтээл хийж байж л сая өөрийнхөө уран бүтээлээ сэтгэв олж исэн байдгийг. Одоо та нар мэдж байгаа бах энд байгаа энэ зургнууд дотроос сүйтэй байхгүй болчихсон өчнөөм байгалууд байж байгаа. Энэ байгалыг мөнхөд үлдээж өгдөг. Мөнхөд энэ байгалийн гайхамшигт ард түмэндээ ойлгуулж өгдөг. Энэ дээр л бидний одоо энэ байгалыг зурна гэдэг аяссуул үлдээх. Зорилго болгоно зураач болгоно нэг нь зурлагаа илэрхийлж байна. Биеийн бичлэгээ илэрхийлж байна. Өнгийн цогцлоо илэрхийлж байна. Зураач болгон өөрийнхөө байгалыг зурах, байгалаас төсөн сэтгэлтэй гарахын тулд үүндээ өөрийнхөө сонгосон тийм зорилго байдаг. Сонгосон арга барилга байдаг. Сонгосон өнгө байдаг. Тийм учраас зураач болгоны бүтээл болгон бол өөрийнхөө сэтгэлийг илэрхийлсэн тийм үүрэгс байгаа харагддаг юм учраас юм аа. Байгаль үзмжээ өөрчилж зураачийн бэр хөнгөрч уран бүтээлчийн аран шинг дэврэгэн. Байгальтай амьд юм бүхэн холбогдож, боё сайхныг ажин тэдэн дундаас хэд дурлагсад үйл хэргийг эхлүүлсээр иржээ. Байгалийн зурагт зураач орон зайтай харилцаа холбоо судалбар хийж чадах нь бүтээлийг амьлуулах хүч болохоос гадна зураачийн мэдрэмж биерийн бичилд хосолж байж, сайн нүдний өмнө өнг амилж харагддаг.
үзэгч танд нэг ангийнхан их нутаг байгаль сэдэвт нэвтрүүлгээ бэлдэж байгаа. Одоо уран бүтээлчдээ илүү ойрхон танилцъя. За байгалийн уран зүгийг сүүлийн том том төлөөлөгчд бол манай байгалийн уран зүгт бол төрөн гаш хийж байгаа. Нэгдүгээр тэр зураачдын өөр их нь бүхэл амьдралын туш хайж эрэл хийсэн эрэл нөгөө талаар ер нь ямар нэгэн бүтээлчийн уран бүтээлийн эхлэл нэгсэндөө уран бүтээлээс төрөх сэтгэлгээ гэдэг бол тэр бүтээлчийн багштай нь бас хасгүй холбоотой байдаг. За энэ зураачдын багш нь бол Г2-ийн гэсэн алдартай зураач байсан юм аа. Элепний актийн төгссөн ялангуяа 70-80-аад 90-аад оны ихэнд манай Монголын төсөв хурлагт том байр суурь эзэлжсэн тийм алдартай зураач байдаг. Энэ зураач бол түүхэн сэдвээр хөргийн бүтээлээр байгалийн сэдв, аж ахуйн сэдвүүд бүтээл хийсэн хүн л дээ. Тэгээ энэ зураачийн өөр их нь школ одоо манайхаар бол суулт арга байл нь энэ шанырийн бүтээлд тосснор энэ үсэнгээс л харагдаж байна. Энэ үсэнд манай ангийнхан 36 жилийн дараагаар хамтарч үсэн гаргаж байгаа. А би бол сургууль төгсөөд хэвсний үйлдвэрт хэвсний их цагур зохион бүтээдэг ажиллаар 20 гаруй жил ажилласан. Тэгээ миний гол их их бүтээлүүд бол хэвсний чиглэлээр дагнж ажилласан. Машин тэвс, гар хэвсээр нэлээ олон зураг зурсан. А энэ үзэсгэлэн би яг ангийнхаа хамтарсан үзэсгэлэн учраас би тосон бодгийн зураг зурж оролцож байгаа. Энэ үзэсгэлэн бол нэг ангид хамт сурж ирсэн Доржинцэн зураачийн үзэсгэлэн голж байгаа. Гэтэ Доржинцэн бол байгалийн зураач. А босод одоо Сүүн тооны одоо амьд зүрэн байгаа нэг ангийнхнаас бол нэг 8-9 хүн нийлээд үзэсгэлэн гаргасан байгаа. 36 жил бид чинь олон мэрэгчлэр олон үзэсгэлэнд уран бүтээл хийсэн байна. Өнөөдөр бид нар үсэг тэр төгсөлт ингээд тайлан болж байна л да. За ингээд энэ бүтээлийг ерөнхийд нь харахад бол энэ зураач сэтгэл харагдаж байгаа. Сэтгэл эх орон гэж эх орноо мартан дуулъя гэж. Тэгэд 75 оноос өдгөө 30 гаруй жил энэ зураач Монгол нутгийн өслөн газар болгоно явж эх орноо мартан дуулахта түүний говьчид зурхыг гол нь эрмэлзээгүй байна. Тэр нутгийн сайхныг байгалийн агшин тухайн цаг нөхцөлтэй гаргаж төрөх сэтгэлтэй илэрхийлснээр энэ бүтээлийг өссөн бас онцлог юм аа. Уран бүтээлчдийн олон жилийн мөрөөдөл сая биелжээ. Загдын Дорж Жанцэн зураач ангийнхаа хамт олон дундаас хамгийн ахмад уран бүтээлч юм аа. Энэ хамрын хэд гэдэг нэг зураг бас энэ манай зураач Дорлогийн Жадан байг бид хоёр энэ хамрын хэдэд очиж тэр хамрын хэдийн сүм дээр бас ажил хийж өгсөн юм аа. Хамрын хэдийн тэр энергийн төв гэж одоо Шамбалын орон гэж цөөл байгуулсан. Тэнд ч нэг сайхан овоотой. Тэр овоон дээрээ гараад өлөмжийн чанараан дуулаад тэр гатар дээр ингээд гэрхтээд ингээд явахдаа нөгөө энерги авдаг. Ийм сайхан гатар би очив юм. Ийм сайхан гатар ирсэн чинь энэ хавийн нэг сайхан зураг зурвэ гэж бас дотроо бодоод. Тэгээд нэг итүү судалбар хийгээд тэгээд тэр зурга зурсан юм. Ер нь миний өөрийн сэтгэл юу гэдэгвэл ерөөсө байгалийн уран зүг гэдэг хуулбарлан сайхныг дуурайж магшин зурхтай биш. Байгалаас өөр төсөнд сэтгэлийг илэрхийлж чадах. Байгалыг амьдралтай хослуулж, байгалийн сайхныг малчин ард түмний нүүдэлчдийн талын нүүдэлчийн ард түмний амьдралтай хослуулж гаргаж хүний сэтгэлд буухад тэгж зугадан үзүүл чадвал энэ жихэн байгалийн бүтээл болно гэж би үздэг те. Нум сумаар ингээд харвсан юм байна л да. Тэгтээ тэгээ нум сумын дээшээ яваад нэг тэр толгон ар дээр буусан. За тэгээд тэн дээр буухтай тэрг нөгөө аруужаа утгах зингс мэд. За та нар энд ухаа энэ чинь хутг гарна гэв. Гэхдээ тэн дээр тэгээд сайхан одоо аршаа хутг гаргацсан. Тэн дээрс нь одоо хүмүүс уудаг, одоо аршаанаа хөвтдөг. Ийм сайхан газар би очсоо. Тэрий чинь би зурд нөгөө байгаль ертөнтэй танилцаад ингээд нэг 20 хонс юм байна. Тэгээд тэрнийхэн талаар энэ зургийг би бүтээсэн юм байна. Зураачийн хадлан гэдэг нүтэл байна. Энэ бол
намрын дунсаар хэтэнэ хэлчихсэн хангай нутагт гуй бороо үйлгэнсэн. Тэгээ юу юуг хөөцхөөс өмнө амжиж хатан тариага базааж байгаа хэсэг малчин ардтай амьдралыг байгальтай хосол ус юм бүтээл байх. За энэ бүтээлийн үйлгээд нь харахад өвсний тулгаа цаагаар хэдийнэ шаргалтаад ганцсан. За тэгээд синхэр майхан дотор нэг нь цай хоолой базааж байгаа бололтой нөгөө хэсэг нь хатан газар дөнгөж ирээд төр амарч байгаа юм байдлыг харуулсан юм бүтээл байх. За энэ бүтээлийн үйлгээд нь харахад өнгө колоритор их гой зогссон бүтээл. Тэг гандам бол тэг шаргалж байгаа өвсн донд бага хэдэн бичлэг өвхөр морь наанага улаан дээлтэй өвөн майхан дотор майхны цаанага хүмүүсийг бичсэн бичлэг нь их гоё амьдлаг үтсэн импрессионист гэж би түрүү хэлсэндээ энэ зураачтай нөгөө сонгодгуудыг бодвол наривчлан дүр болгоны зурж байгааг гол нь биерийн бичлэгээрээ ерөнхий тоо бичлэгээ тэр хэлгсэн санаагаа гаргаж ирсэн юм байдаг тийм ус импрессионизм буюу одоо манайхаар сэтгэл гэсэн үг дээ сэтгэлийн урлаг гэсэн үг. Тийм учраас энэ сэтгэлийн хэв шинжээгийн зураач бол өөрөө бүтээлд их гаргасан байна. За цаанаага байгалийн өнгийг харна. Асад уулын толгой магадгүй нэг цаагаар бороо шивж байгаа бололтой юм уу гэлтэй. Тэр уулын наагуур цайлсмаа энэ хэсэг мод айжин мойжин өнгөн буусч юнхий хөөтөн хөхөмдөг өнгөнд айсж байгаа бол найлсмаа өнгөн өшөө тодорч нэг хэсэг газраа энэ цохомжийн өнгийн төв болж чадчих байгаа юм байна. Өөрөө энэ зураач бол өөрийнхөө хадлан гэдгийн үтээлтэй намрын дунд сарын нэгэн хэсгийг хангалт тоож байгаа амьдралын нэг хэсгийг өнгөөр энэ ерөнхий бичлэг биерийн энэ оновчтой тавилтаар бол гаргаж өгсөн ийм бүтээл болсон байна. Байгалийн гоо зүй өрмөц тогтоц хүний сэтгэлийг хөдлөхөөс гадна уран бүтээлчийн билгийн нүдийг хурцлж уран бүтээл хийх сэрэл мэдрэхүйг дэгрэгдэг байна. Харин бидний үзэж байгаа дээдлийн бүтээл овоот гэдэг юм бүтээл. Энэ бас намрын байгаль юм да. Гой нутгийн намр их өвөрмөц байдаг. Намр болохсомоо гой нутгийн өнгө улам ихтэй яруу болж өнгөн нэг тодорч улам сайхан болдог. Говчд үүснэ тэгээ манай зураас тэгж яадаг. Энэ говийг үзвэл намр үзвэл их гоё байдаг гэж. Бут сөөм, говийн цаг намртай өнгөн илүү их амьдлыг тод болдог гэж. Тэгвэл энэ зураас байгалийн нэгэн хэсгийн мотивыг өөлийн чөлөөний завсар нэг хэсэг газар над тусч байгаа цаагуур нь барантад магадгүй нэг аадар дагаад өнгөсөн болов гэлтэй байгалийн бас нэг айсыг энэ өөрхийн бүтээл энэ зураас гаргаж өгсөн байна. А энэ орхны хөндийн зураг бол тэр яг одоо энэ байгаа зураг бол хар хорны тэр их гүрний цогцлбор байдгийг тэр дэнжид сааша харахад ингэж харагддаг. Сүүдэртээ цаад уулан дээр нар тусж байгаа энэ байдлыг зурх гэж хичээсэн. Тэгээ зурна гэж би 3-4 жилийн өмнө бодож эхэлсэн. Энийг бол одоо орой нар жаргах өмнөх үеийн байдлыг харуулах гэж хийсэн байгаа. Гол нь би энэ бол тэр байгалийн сэдвтэй зургийг үзсэн учраас тэр орхны хөндийг би чимэглийн маягаар уран зураг болгож зурж оролцож байгаа. Хоёр бор гэдэг зураг бол юу гэхээр зэрэг энэ ерөөсө хоёр бор гэж Чингисийн хоёр загал гэж ярьдаг. Хоёр бор гэж одоо дуу уртын дуу байдаг хосмортой гэсэн санаагаар хол явход бол монголчууд бол хосмороор дэвэн дэлхийг туулж байгаа холын замд хосмортой явдаг гэсэн. Тэгээ хоёр бор гэдэг энэ сэдв бол миний хувьд бол их чухал сэдв гэж бодож байгаа. Тэгээ энэ зургийг зурхтаа бол зөвхөн яг хуулбар зураагүй. Уран сайхны гитрүүлгийг урдтал болгоё гэж бодож зурсан. А гэхдээ бол яг одоо сансан санаатай төгс төгөлдөр бүрцэн үг бол бас арай тийм биш гэж бодож байгаа. А энийг бол нэлээ өөр маягаар тэр орчныг бол өөр маягаар зураг гэж утсан. Нэг осонд байгаль дээр байгаа ч гэсэн тэр хоёр морины цаатлын цагаан бол морныхоо дүр төрсийг гаргахад бол нэмэр болж байгаа ийм төрсөл байгаа. Одоо тэгээ өнгөнгийн цогцолд оруулах одоо нэг цайр цагаан төрсөлд оруулахтал хэрэг болж байгаа болохос яг ийм юм байна, тийм юм байна гэж ингэж нэрлэхгүй зүгээр л уран сайхны зохиомжл болж байгаа. Тэгэхээр байгалийн зургийг бол одоо бас хит одоо
хуулбарлах уу, нэлээд хийсгүүлэх үү яах уу гэдэг бол хувь зураачийн одоо шийдэл болж байгаа юм л да. Тэгэхээр орчин үеийн өнөөгийн энэ юу бол яг хуулбарсан зураг байх уу, одоо урлаг уран сайхны талын голдож барих уу гэдэг дээр бол их анхаарал тавих нь зүйтэй болов гэж одоо би бодож байгаа юм. Сайн. Дож Жансан зураачийн шалын үнэгд гэдэг зураг байна. Энэ бол Өвөр хангай нутаг, Дэлэр уутан, Монголын тал нутагтаар байдаг үнэгд гэдэг нэг уул. Тэгэд жаргаж байгаа анаар Монгол тал нутгийн хөдөөгийн айлын амьдралыг бас харуулсан ийм бүтээл байна. За энэ үнэгд уулын ингэшт шалын тал гэдэг газар хэсэг айл ингээд зуншаад байж байгаа байтал. Тэгэд жаргаж байгаа нарны туяанд үүлийн чөлөөсөөр зургсан тод гэрэл талыг гэрэлтүүлж байгаа. За наа тавьд нь хүүтэн сүүдрийн өнгийн хайлаа хайлгаж өгсөн ийм бүтээл байх юм. За тэгээ үнэг дуулын цаагуур цайлах тусам уулууд анслагдсан хайжимдаа агаарын агаар мандал цаашаа самхран бүтгэж байгаа энэ байдлыг зурсан ийм бүтээл байх. За зураачийн хатан зураг бол ойрхон хэсэг амьдралын материг ойроос үзүүлсэн бол энэ бол Монгол тал нутгийн үзэсгэлэн байгалыг дээрээс авсан байдалтай дэлгэр уудам ерөнхийд нь харуулхыг зорьсон ийм бүтээл байх юм аа. За энэ зураг бол зураач энэ бичлэгийн өргөн сайхнаар энэ айлын гадаа багшилсан байгаа хэсэг адуу. За тэр гэрийн надангаас хайлж байгаа аргалын цэнхэр утаа. За тэр шагалтан байгаа талын цаана айжим чайлгсан өнгөн давхардан чайшаага замхаж байгаа уул толгодуудыг гаргаж өгсөн. Ерөнхийдөө цоны оройн дулаан сайхан өнгө зохицолд дулаавтар сайхан өнгө зохицлыг гаргаж өгсөн юм ичлэг дулаан агаарлагын сайхан бүтээл байх нэ. За зураачийн нөгөө нэг онцлогийн бүтээл дээр байгалийг зурхтаа гол нь аль болох өөрөө энэ байгалийг хараад зурхтаа өөрт төрсөн тэр хормхон зур сэтгэлээ гаргасан. Мэдээж энэ нар бол төдийлөн удаагүй алга болсон байж болох тийм ээ. Энэ сүүлийн чөлөө нар учраас айчанд байхгүй бас. Энийхэн зур энэ хөндөд туссан нар энэ айл энэ амьдрал өөрт нь ямар сэтгэлийг төрүүлж чадсан бэ? Яа сэтгэлийг хөдөлсөн бэ? Түүнийг л гаргасан ийм бүтээл юм байна. Амьдрал өнгөж байгаа амьдралын зурагтай манай зарим зураач шиг бүгдийг наривчлан нэг бүчлэн зурж нэг гэсэндээ байгалийн зурагтай өөрөө яаж наривчилж нарийн зурж чадчих вэ гэдгийг илэрхийлэх гэсэн зорилго тавьсан байдаг л да. Айн зураач бол тгийг бахын гол нь ерөнхийл гэдгийг нарийн хослуулж чадсан. Хаанаа би гол хэлэх гэсэн санаагаа авах уу? Хаанаа би өнгийн хансан өнгөөр аль хэсэгт нь ерөнхий өнгийн гол массыг хүнд хүрэх хэтгэлийг хаана би төлөвлөх үү? Аль хэсэг өнгийг ерөнхийд нь завсрын өнгөө зөөлөн өнгөөр бичих үү? Энэ болгоны нарийн тооцоолж хэлсэн байна л да. Тийм учраас энэ зургийг харахад ерөнхийдөө зохиомжийн гол санаа нэг хэсэг газар төвлөрөөд а бус нь бол тослох чанартай нэгдэж өгч байгаа. Ийм аягаар өөрийнхөө зургийн илэрхийллийг бол сонгож чадсан байна. Тийм учраас энэ зураачийн бүтээл харахад энэ үзэсгэлэн байгуулалт харахад ерөөсөө энэ байгалийн нэг хэсэг газар жишээлбэл хөхөмдөг бараан байгаль дотроос ганц хоёр модны мөчид дээр хэсэг модон дээр тэгээд тод өнгө туссан байх шигтэй өрн чилэн анаар. За магадгүй тал ерөөдөө хүүхдүү хөндөө өмөр олсон байт. Энэ зурвсан гэрэл тэнд үзэгдэж байх шигтэй. Гэх мэтлэн тодорхой нэгэн айс, тодорхой нэгэн хэл гэсэн харуулах гэсэн санаагаар ерөөхэй байгалийнхаа өөрийнхөө мотивыг бол гаргаж ирсээр бол энэ зураач бүтээл бол онцлог байна л да. Миний одоо өөрийн хамгийн одоо хайрлж явдаг нэг бүтээл бол миний нутаг гэж талын байгаль байгаа. Энийг би хөдөөгөр явж байхдаа тал нутаг. Би өөрөө тал нутгийн хүн л дээ. Скватер аймгийн Онгон сум, Наран сумыг дамж төрсэн юм байна. Энэ нутаг маань их сайхан тал хээр нутаг. Тэгээ би энэ нутгаа бодож энэ бүтээлийг 2007 онд хийсэн. Монголын тал нутагт үүл хураад бороо орж байгаа. Энэ бороо бол хүн мал ард түмэнд маань гайхамшигтай их сайхан зуншлагыг нэг үгээр хэлвэл бороо бол манайхан ярьдаг шүү дээ өөх тос гэж. Энэ шиг ийм сайхан үйл явдлыг харуулсан ийм зураг байна. Би энэ тал нутаг гэсэн зургандаа бол маш их хайртай. Энэ бол манай энэ Хөвсгөл нуурын нэгээр хэлэх юм бол далайн хөвөө.
тэр цаатын нэг хэсэг төгөл мод алсын уул нэг юм агшин нэг л үзүүлсэн зураг л да. Далаан нэг тийм сайхан сэрүү татсан өнөр нэг сэнгэнсэн. Аа тэгээ далаан маань өөрөө ямар хөдөө вэ? Далаан маань үргэлжтэн нэг үргэлжжээ нэг тийм мөнх нэг тийм цэлийсэн хөх нэг сэнкэрс юм байж байгаа юм биш. Заримдаа зүгээр сэнкэр дайлэрлэн пиалатаг үч харилдаг нэг сайхан ягаараа л ер нь хөхрөө л ер нь бараа таал ер нь. Аа энэ миний энэ зураг бол за тэр далаан зам төрхийг төрхийн нэг агшныг л харуулахыг зорьсон юм та. Газартаар нь харсан зураг гэдэг бол нэг амьд төгсөм гэдэг гэхчээр Жэнхэн амьд сүулт ер нь харж хахад ер нь тон бас үнэн барьцтай хараад зурсан ч гэсэн тэр нэгээр хэлэх юм бол тэр чинь үндсэндээ Билэхэн одоо газартаар нь хийсэн эдвэрийн баримт чахай баримт юм. Нэгэд хоёрт тэр хүний толгойд буусан юм. Гуравт нь хөл тэр тухайн үед тэр хүний сэтгэлд буусан тэр байгалаас өгсөн тэр одоо таашаал. Энэ бүгд нийлжээч нэг цогцлбор ингэжээч би уран бүтээл болдог болоо гэж ингэж боддог. Францын хэсэг зураач нар Клод Мане, Дега, Огюст Ренуар, за Сисле гэдэг Писсаро гэдэг нэг 5-6 зураач нээлж үлсэн гаргасан байдгийг Парижийн салонд. За нэг удах судлаач энэ үзэсгэлэн үзэж хагаад Манегийн өглөөний урах нарнаас төсөн сэтгэл гэдэг зураг байдаг юм да. Өглөөний нар мандаж байгаа улаан нар тэрний наа нэг хэсэг усан онгоцны зогсоолоо зогсоо онгоцны далбаанаар улаан нарны цаана ингээд дайвал цаа наан ингээд үзэгдэж байгаа нэг цагийг өсөө бичлэгэд харуулсан. Өсөө тэ нарийн тэ онгоц монгоцны тэ бүрхүүл одоо онгоцны далаа даалууч юм болоо нэг нарийнс зураг. Ерөнхийдөө цул цул бичлэгэ харуулсан. Тэр өглөөний урах нар гэдэг чинь хорхон зур асууж улаан нар гэсэн хорхон зур дээшээ хөөрөл алга болно. Тэр улаан нарны эсрэг наатаалд үзэгдэж байгаа тэр онгоцны хөдөлгөөн дайвалсан далбаа онгоцны багны талд тэмдэглэсэн тийм одоо содбор маягийн дунд зэгийн хэмжээтэй зураг гэдэг юм л да. Тэгээд тэр улаг судлаач энэ бол сэтгэл юм аа. Нэг өсө байгалийн төсөн сэтгэлээ яруу сайн гаргаж чадчаа. Энэ бол сэтгэлийн үтэл. Өрн зурагт импрессионизм гэдэг нь байгалийн зургийн нэгэн урсгал болж байгаа юм. Энэ урсгал нь 1873 онд Францад үүсчээ. Импрессионизм гэдгийг сэтгэгдэл гэж орчуулсан байна. 19-р зууны ихэр Орос Европоор ирчтэй тархан энэ нь альва байгалыг наривчилж голлон зурагтай биш. Ерөнхийд нь биерийн том жижиг бичлэлээр өөрийн сэтгэгдэл мэдрэмжийг гаргахад оршдог юм. Энэ урсгал бол 300-аас жил шахуугаар Европ ноёсон юм урсгал да. Тоорцсон, багшилсан энэ байгалийн мод навч зурагтай гол биш. Байгаль дээрээс нарийн зургийг, агаарын зургийг, тэгэд амьдралыг өнгөөнө гаргахыг, бичлэгийн гаргахыг хийсэн юм. Гол зориг тавьсан зураач нарын агам л да. Тэгэд энэ зураг нь өөрө сэтгэл юм. Юусе байгаль дээр хорхон зураас хүний сэтгэл төсөн сэтгэл одоо шүлэг яруу найга гэх юм бол одоо хэтлэн мөртэй идэхээс заахан шүлэг байдаг шиг ингэ гаргаж ирсэн. Тэг үүний нь бол импрессионизм буюу сэтгэлийн урлаг гэж нэрлсэн. Ингэж гаргаж гişээтэй. Ингээд байгалийн зураг бол янз янзаар байл хөгжиж байна. Ер нь гэхдээ зураач болгон өөр өөр арга байдлаар байгалийг бол хөгжүүлж авах энэ зүйтэй. Урлаг бол тодорхой нэгэн томьёо болд юм уу? Тодорхой нэг аргад бол ингээд сахитаар байхгүй. Байнга цаг уяад байгаас хувьсан өөрсөж яадаг. За энэ бол манай байгалийн зургаа харагч байна. Ингээд зураач болгоны бүтээлийг тухайн арга тухайн урсгал өнгийг хэн явуугаар сонирхож яаж хүлээж авч байна? Тэр өөрхөл хүлээж авах. Тэгэд баялаг чөлөөтэй хөгжчээ гэж би бодож байна да. Нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаараар байгалийн зургийн чиглэл урсгал сэтгэгдэл мэдрэмжийн тухай хүллээ. Амьд амьтад байгалаас сор шимийг харамгүй хүчээр байдагчлан хүмүүн байгалийн харилцааг эгнэгт тавих хэрэгтэй болохыг урлагаас уншиж байна.